сайн байна уу? Өнөөдөр би та бүхэнд пицца дээр хэрхэн хоорондоо мөнгө шилжүүлж доороо хүн хэлсүүлэх талаар багахан зөвлөгөө өгье. За, юун түрүүнд мөнгө илгээхин тулд send fund гэдэгтээр дарах хэрэгтэй. Ийш энэ хэсэгт оронгууд одоо за эхний хэсэгтэр бол хин дэлгэх юм бэ гэдэг хэсэг гарч ирнэ. Одоо ингээд мөнгө илгээх хүнийхээ email хаягийг оруулах хэрэгтэй байгаа. За, дараагийн хэсэгтэр хэр их доллар илгээх вэ гэдгийг оруулна. За, энэ болохоор шимтгэл. За, энэ болохоор funding options гэдэг нь одоо мөнгө яг юунаас шилжүүлэх вэ? Одоо данснаа пицагийн данснаас аа юу эсвэл банкны картнаас аа юу гэдэг. За, ямар зорилготоор төлж байгаа юм бэ гэх юм бол нэрээс сонгох хэрэгтэй. Адра гэдгийг сонгож болно. Тэгээд мессеж явуулах бас мессеж явуулж бас болно. За, дараач ялах нь доороо хэрхэн хүн эсвэлх вэ гэж асууж байгаа. Тана хүмүүс эсвэлх гэхээр баг зэрэг гайхчих магадгүй. Энэ нь болохоор яа юм бэ гэхээр яг урилт нөгөө Neobank сайт дээр урилгын ажиллаж аавна гэдэг шиг пейза таны линкээр бүртгүүлэх юм бол таны дараарж тэр хүн мөнгө шилжүүлж юм уу мөнгө авахдаа тэндээс нь ашиг та танд ашиг орж ирдэг байгаа. За, яаж бүртгүүлэх хэрэгээр аккаунт гэсэн цэсэн дээр цэсийг доош нь болгонгууд реферал програм гэдэг байгаа. За, ийш оръё. За, ийш оронгууд your referral url гэдэг байгаа. Та хэрэв бүртгүүлж байгаа найз юм уу таньдаг үнэтэй энэ хайгаа өгч бүртгүүлэх юм бол таны доороор нь. За, эсвэл баннер хэлбэрээр байршуулж асуулна. За, get your banner code now гэдэг. За, тэнгуут ингээд баннерууд тарагдж байна. Та өөрийн гэсэн вебсайт юм уу блогтой бол HTML кодоор нь байршуулад хүмүүсийг доороо эсвэлх тоолонд эсвэлээд тэр хүмүүсийн мөнгөн шилжүүлэх бүрээс мөнгө аваад явах боломжтой. За, баярлалаа. Наа subscribe хийх гэдэг юм таарай.